За. Яаж вэ? Юмнуудаа бэлдээд байна уу? Пүрэвбаатар чинь чи хаана хаана ажиллаж байлаа? Товч яриадгаач. Товч яриад. Хамгийн сүүлд Рамас гэдэг ресторан. Аа, за. Өмнө нь хамгийн эхнийх нь бол Савана гэдэг ресторан байсан. Савана чи хаана байдаг билээ? Савана нэг худалдаа хөгжлийн банкны зам мэдрийн музей. Савана аа, тэр нөгөө нэг хэний Фейс гэ бартай хажуудаа. Тийм, дээшээ доошоо тий. Дээшээ доошоо. Хэдэн жилээс ер нь тоогооч хийв? 2006 оноос хойш. Аа, за. Хоёр газар л ажилласан юм тий ерөнхийдөө. Гол нь бол тэгээ Бра Хаус Монгол шилтгэлийн Нью-Йорк Экспресс гэх янз бүр газар. Аа, за. За, энэ бол амар санаа. Амар санаа чинь нэг товч яагаад гаж хаана хаана Сургуулиа төгсөөд Silk Road ресторанд ажилласан. 3 жил гарan ажилласан. Хэдэн оноос хэдэн он уу? 10 оноос 9 оноос төгссөн. Аа, за. Тэгээд Silk Road ажиллаж байгаад хамгийн сүүлд 12 онд гараад 12 оноос Face гээд ороод. Silk Road-д 3 жил тий. 12 оноос Blues гээд орцсон. Тэгээ 12 оноос Blues гээд Европод Scala. Аа, 12 оноос 12 оноос 13 он. 9 сар ажилласан. Тэгээд циркч авсан байгаа. Тэгээд Айгуу сайн цирк хүнд захирагдаж одоо сурна гэдэг чинь айгуу том сургууль байхгүй. Циркт явахаас өмнөхөөс арай өөр болсон мэт циркт явж ирээ те. Зан характер бол ер нь өөр бол. Тийм. Хүн болох ер нь өөр. Тийм, тэгээд нэгэнт улс цирк дарга гэж байдаг. Тэгээд аав ээж шиг захирааж яваа шин циркчин бол энэ ингээд нэг дэгтэй залуу байх шиг байгаа. Пүрэвбаатар бол циркт яваагүй. За. За, Балдорч чи юу лээ Балдорч юм дөө. Би жил гаруй юу 3 дахь ресторанд Аа, за. Хэдэн оноос тогооч хийсэн ер нь? 2010 12 оноос. 12 оноос. Аа. Энэ нөгөөдүүлэг одоо жоохон шинэко болчиход байгаа шүү дээ. Родеод л ажилласан юм те. Өөр газар ажилласан юм даа. Юунд зайлсан чи Irish Castle гэж. Аа, тийм шүү дээ. Irish Castle гэдэг. За. Хамгийн анх Japantown-ы Garden Restaurant яг төгсөөд орж ирсэн. За. Тэгээ гурван газар ажилласан. За. За, баярлалаа. За, Лхамгаа чи <coughs> хэдэн оноос тогооч хийж байгаа лээ Лхамгаа? 2 оноос. 2 оноос хойш. Чи нэг товч ярьдаа 2 онд анх хаана оров? Аа, юу Бээжинд очив. Анх шууд юу Бээжинд сургуулиа Итали явсан. Бээжинд юу гэнэ? Сургууль Итали явсан. Бээжингийн юуны сургууль билээ? Одоо монголоор одоо ТМС гэх юм даа. Аа, за. 3 3 сартаа нэг юугаа сонгууль диплом сонгуулдаг. Аа. Тэгээд шууд Италид бол 3 сар хийж яаж байгаа. Италиас цаашаа Швейцарт үлдсэн. Тэгээд Швейцар тогооч хийж байгаа. Тэгээд удаа жил гаруй болж байгаа. Ирчээд хаана ажиллав? Ирчээд зүгээр энэ өлгөө зочмууд гэдэг 2 сард ажилласан. Тэгээд 2 хэдэн сар, 2 сар гэдэг чинь хэд хэдэн сард ажиллав? Энэ жил юм уу? Ноднин юм уу? Энэ жил. Энэ жил энэ ноднин ирсэн. Тийм, ноднин ирсэн. Ноднин хэдэн сард ирсэн юм? Ноднин чинь 6 сар. 6 сард ирчээд байж байгаад энэ онд яг тогоочийн ажлыг өдөөгөр явж. Аа, хүн амьтантай зун чинь тэгчтэй юм лээ ш тогооч нар чинь. Аа, өргөөд хэдэн сард орсон гэнэ? Өргөөд би чинь шинэ жилийн Аа. шинэ жилийн өмнө шинэ жилээс өмнө шинэ жилийн өмнө ороод 12 сард гараад ороод тэгээд он гаргаад гарсан юм уу те 2 сар. За. Тэгээд би бол одоо та нарын хуучин ажиллаж байсан газраас ганц нэг хүний таньдаг мэддэг хүмүүс байж магадгүй. А одоо бол ажиллаж байгаа тэндээ ажиллаж байгаа хүн байхгүй юу? Аа. Байгаа юу? Асуувал яг хуу зүгээр үү те? Асууж ярьж магадгүй шүү зэ. За..